Сайн бацхан үзэгчдээ нэлээд цэцэг нэвтрүүлгийг танд шинэ дугаараа өргөхөд бэлэн боллоо. За манай улсын нийт нутаг дэвсгэрийн 80 орчим хувьд нь бол засан бүрхүүл тогтож 17 аймгийн 150 гаруй суманд бол үйлчлэлт хүнд байгаа. За олон улсын байгууллагууд үйлчлэлтийн хүндрэлийг даван туулахад бол манай улсад тодорхой хэмжээний тусламжийг бол үзүүлж байгаа. За ер нь 17 аймгийн одоо 150 гаруй суманд үйлчлэлт хүнд байгааг дотор нь бас ангилж үзэх юм бол 100 суман бол цагаан зуудтай байгаа гэсэн ийм мэдээлэл байна. За сумдад бол засны зузаан тал хээр газар та 25-аас 45 см. За уулархаа газар та 55-аас 90 см хүрсэн байна. За өнгөрсөн оны 12 дугаар сарын 15-ны өдөр бол Монгол Улсын Засгийн газраас үйлчлэлтийн хүндрэлийг даван туулахад олон улсын нийгэмлэгээс бол тусламж авах шийдвэр гаргасны дагуу олон улсын байгууллагууд бол дэмжлэг үзүүлэхээ илэрхийлж бас хамтран ажиллаж байгаа. За 12 дугаар сарын дундуур бол үйлчлэлт 13 аймгийн 110 суманд хүндэрсэн байсан бол энэ сарын ихээр бол 17 аймгийн 153 суманд бол хүндэрсэн. За задлж үзэх юм бол бас 100 сум бол цагаан зуудтай, за 14 аймгийн 53 сум бол цагаан зуудрахгүй байна гэж цагур орчны шинжилгээний газраас бол мэдээлсэн байгаа. Цаашид ер нь бол нийт нутаг дэвсгэрийн 60 орчим хувьд нь бол хаваржилт хүндрэх эрсдэлтэй байгаа юм байна. Энэ бол Монгол Улсад бол нэг 20 сая төлөл хүлээж авна байгаа. Ийм учраас хаврын мал төлөлтийн асуудал байгаа. За энэ дээр бол малын тамир тэнхээ хээлтэй мал олон сар явснаас болоод дархлаас уурчсан юм байдаг. Ингээд зарим талаараа хавар яг ногоотой залгаад мал их хорогддог. За хээлтэй мал хээл хаях асуудал ихээхэн байгаад байдаг. Тамир тэнхээ сулурсан байж байдаг. За сая Монгол Улсын шатар сайд засгийн газрын зүгээс хэрэгжүүлжсэн үйлс дэжилт толботой, тусламжт толботой асуудал ярилаа. Гэсэн хэдий ч бидний зүгээс бас энэ хаврын энэ мал төлөлт толботой, тамир тэнхээ толботой асуудал дээр үйлс дэжилтийн бас тусламжийн асуудал хэрэгтэй байна. За мөн одоо малыг дархлааг сайжруулах, тамир тэнхээг сайжруулах толботой био бэлтгэлийн асуудлууд бас ихэнх хэрэгтэй байна. За дараагийн асуудал малчтын амжиргааны асуудал хүрэн би одоо хүндрэлийг авсарсан эрсдэл гэж ярьж байгаа. Амжиргаа бол нэлээд сулдаад ирдэг. Хадгалсан одоо хоол хүнс одоо бус бараа материалаас ахуулаад нэлээд зарцуулчихсан. За тэгээд дээр нь одоо орж их орлого багасчихсан ийм үед бол амжиргаа нэлээд сулдаад ирсэн байж байгаа. За мөн одоо энэ өвлжлтөд холбогдлоо нийгмийн одоо үйлчлэгээ бол дахиад нэг шаарлалтай байж байгаа. Эрүүл мэндийн болон за мал эмнэлгийн тусламж үйлчлэгээ байж байгаа бусад одоо чиглэлийн нийгмийн үйлчлэгээтэй холбоотой асуудлууд байгаа. Эдгээр чиглэлээр тэр дээр одоо мэрэгжлийн байгууллагуудын танилцуулсан тоо материалт олбодлоод одоо өргөт толгоос малчин өрхөө байж байгаа. За гихмичлэнгийн 0-5 насны хүүхдүүд байна, өндөр настан байж байна. За 200 доош малтай амжиргаа буутаа эдгээр хүмүүстэд нийгмийн үйлчлэгээтэй холбоотой асуудлууд нэлээд чухал байна. За үйлчлэлтийн хүндрэлийг даван туулахад олон улсын 13 байгууллага 2 орны засгийн газраас 9 тэрбум төгрөгтэй дүүцхүүц санхүүгийн болон техник бараа материалын тусалцаа үзүүлэх болсноо илэрхийлээд байгаа юм. За засгийн газрын хуралдаанаар бол 5 удаагийн одоо шийдвэрээр нийт 3.7 тэрбум төгрөгийн тусламжийг одоо үзүүлээд байгаа. За 2017 оны үйлчлэлтийн нөхцөл байдал хүндэрч байгаатай холбогдуулан за үйлчлэлт хүндэрсэн 12 аймагт бол 1.1 тэрбум төгрөгийн мөнгө өрөнг, за улсын нөөцийн 2410 тонн өвсийг үнэгүй олгох, за мөн 1700 тонн тижээлэг бол одоо 50% хямдруулж олгохоор болсон байгаа. За мөн тэдгээрийг одоо тээвэрлэлтийн зардалт нь бол 1.1 тэрбум төгрөгийг бол зарцуулсан байна. За эрүүл мэндийн тусламж үйлчилгээг бол ард иргэдэд шуурхай өргөх зорилгоор бол 19 аймгийн эрүүл мэндийн төвд 36 автомашин, за аймагуудад олгох малын эм био бэлтгэлд бол 41.8 сая төгрөг, за зарим аймгийн онцгой байдлын газар хүнс хөдөө аж ахуйн газарт төрийн үйлчилгээ хүргэх зорилгоор бол улсын нөөцөөс 4 автомашин буюу нийт бол 3.7 тэрбум төгрөгийг шийдвэрлэн ажилласан байна. Тэгвэл энэ 7 оны засгийн газрын хуралдаанаар үйлчлэлт хүндэрсэн 137 суманд өвс тэжээл хүргэх шийдвэрийг гаргасан байгаа. За аймагуудад бол 5000 тонн өвсийг үнэгүй олохоор болсон. За үйлчлэлт хүндэрсэн аймаг сумда 5200 гаруй тонн малын тэжээлийг бол 50% хямдралтай үнээр олохоор шийдвэрлсэн. За мөн отроор үйлчлэж байгаа малчтад дулаан хувцас, цахилгаан үүс хүр зэрэг одоо шаардлагатай бараа материалыг бол олохоор болсон байгаа. Дээрх ажилд одоо шаардлагадах санхүүжилтийг засгийн газрын нөөц сангаас гаргах юм байна. За үүнээс гадна улсын нөөц онцгой байдлын салбарт үүссэн өөрчлөлтийг нэгтгэн бүрэн шийдсэн байгаа. Улсын нөөцөөс гарах бараа одоо тэдгээрийг буцааж нөхөн бүрдүүлэх зардал, гамшигын голомтонд ажилласан онцгой байдал, тусгай чиг өрөг бүхий байгууллагын албан хаагчид болон иргэдийн томилолт урамшуулал, учирсан хохирлыг арилгах, одоо хойшлуулашгүй сэргээн босгох арга хэмжээнд шаарддагдах зардлууд бол үүнд багтаж байна. За нийтдээ 1.7 тэрбум төгрөгийг засгийн газрын нөөц сангаас гаргахыг сангийн сайдад ерөнхий сайд даалгасан байна.